хоймортон гэрэлдэх хиймэр DTish TV. Сайн байцгаана уу? DTish компанийг сонгосон танд баярлалаа. Одоо та бүхэнд 5 антийн угсар цогцоллуулах зөвлөгөөг хүргэе. Анхаарлаа маш хандуулно. DTish багцад дараах зүйлүүд багтах бөгөөд үүнд антийн дуран 10 метрийн кабелийн утас 2 шиг толгон хамт үүнээс гадна хүлэн авахч удирдлаг смарт карт багтах болно. Одоо та бүхэнд антины хэсэг нэг бүрийг танилцуулъя. Сүөр буюу ханд бэхлэгдэх хэсэг нь үндсэн 3 бүрэлдэхүүнтэй. Үүнд сүрийн гурвалжин төмөр, сүрийн дахир төмөр, сүрийн бэхлэгнээс бүрдэх юм. Харин их биен тавг, тавгны арын төмөр, нугас, хомоочиг, хомоочиг даруулга төмөр, дурангийн төмөр, дурангийн шулуун төмөр, дуран тогтоох хомоочиг мөн болт зэргүүдээс их бий бүрдэх юм. Та дараах багц хэрэгслүүдтэй байж байж DTish антиныг угсрах боломжтой. Үүнд 10-ын дүлхүүр, 14-ын дүлхүүр, нэмэх хасах толгойтой халив, цохилтой өрөм 10 юм уу 8-ын хушууны хамт. Үүнээс гадна гар утасны GPS, луужин мөн шаттай байхад та DTish антиныг угсрах бүрэн боломжтой. Одоо та бүхэнд антиныг хэрхэн угсрах зааврыг сонирхуулъя. Эхлээд сүрэн хэсгийг холбох шаардлагатай. Бэхлэгний хоёр төмрийг сүр дахир төмөрт 10 болтоор боож холбосноор сүрийн дахир хэсэг бүрдэнэ. Дараа нь сүрийн дахир төмөрт сүрийн гурвалжин төмрийг холбох бөгөөд тавны арын сүр төмөрт нугас төмрөө 10 болтоор сулхан боож тогтооно. Энэ нь танд дараа нь хананд бэхлэхэд хялбар байх учиртай юм. Одоо харин дахир төмрөө тагласнаар сүр хэсгийг бэлэн болгож байна. Харин үүний дараа тавны арын сүр төмөрт нугас төмрөө 10 болтоор сулбоно. Энэ нь танд дараа нь хананд бэхлэхэд хялбар байна. Үүний дараагаар нугасандаа хомоочгоо боох бөгөөд дотор талаас нь хомоочгоо хийж, дээд талаас нь хомоочгийн даруулга төмрөө хийгээд сулбоно. Ингэснээр танд тавга ханд бэхлэн сүртэйгээ угсрахад илүү хялбар болох юм. Энэ хэсэгт болтуудыг сулбтар болж, дохио орж ирсний дараагаар болтуудыг хөдлөнгүй болгож боох шаардлагатай. Үүний дараагаар дуранг дурангийн суурьнд кабелийн утасны оролтыг нь дотогш нь харуулан боох шаардлагатай. Дээрээс нь дурангийн хомоочгоо тавиад цэцгэн долготой халивар дурангийн суурийг боож бэлэх шаардлагатай. Үүний дараагаар шулуун төмөрт дуранг тэгэлж боох хэрэгтэй. Дурангийн сүрүүд хоорондоо холбогддог хоногтой мөн адил 10 болтоор боож чангална. Бэлэн болгосон дурангаа дуран тогтоох сүр төмөрт холбосны дараа хоёр хажуу талын дуран тогтоогч төмрөө холбоно. Тавганда тавны арын сүр төмрөө холбоё. Энэ үйлдлийг хийхдээ тавга доош нь харуулна. Дээрээс нь арын төмрөө сумыг нь дээш харуулан боох шаардлагатай. Мөн адил 10-ын болтуудаар холбогдож боогдно. За ингээд та бүхэн бэлэн болсон тавг болон арын сүр хэсгийг харж байна.
Харин одоо тавганда дуранг холбый. Эхлээд дурангийнхаа суур төмрийг тавганда холбоно. Одоо хоёр хажуу талыг нь холбоно. Болто тавгныхаа дотор талаас нь хийх хэрэгтэй бөгөөд энэ нь танд болто боход илүү амар хялбар болох юм. За энэ хүү тавган антиныг угсарж бэлэн болгоно. Харин одоо та бүхэнд тохиргоо хийх зааварчилгааг сонирхуулъя. Сүрэ хананд суурлуулахдаа эхлээд та тэлэгчтэй болто таарсан өрмөөр өрөмдөж тааруулсан бол болтуудаа боож бэхлэх шаардлагатай сүрийн тулагч хоёр төмрийг сайтар бэхэлж чангална. Хананда хөдөлгөнгүй маш сайн тогтоосноор сүлжээ өөрчлөгдөхгүй долгион алдахгүй. Одоо хананд бэхэлсэн сүрэнд угсарсан антенна зоон үүний дараагаар арын болтыг хөдөлгөнгүй болох бөгөөд энэ нь антенна тохируулахад хялбар дүхэмтэй байх юм. Мөн та амьдарч буй газраас шалтгаалan дараах байдлаар суурлуулах боломжтой. Зурагт болон хүлэн авахчийг та хоёр төрлийн холбоосоор холбож болно. Тон системийн телевизийг HDMI холбоосоор холбож, HD системийг хүлээн авах өргөн боломжтой. Хэрвээ та аналог системийн зурагттай бол AV буюу 3 өнгийн холбоосоор зурагт болон хүлээн авахчаа холбох шаардлагатай гэсэн үг юм. Ингээд хүлээн авахч зурагт хоёрыг холбосны дараа HDMI болон AV тохиргоон дээр тааруулахад таны зурагтын дэлгэцэн дээр DDish компани лого гарч ирэх болно. Үүний дараа хүлээн авахч болон дурангаа хооронд нь кабелийн цагаан утсаар холбоё. DDish компани хиймэл дагуул зүүн уур зүгт байрладаг учраас 138-аас 140 градусд антенна харуулна. Антиныг тохируулах үед хиймэл дагуулаас ирж байгаа дохоог хаах саад бэрхшээл огт байх ёсгүй. Тиймээс 100 м дотор газраас дээш 30 м-ийн өндөрт ямар нэгэн саад болох зүйлгүйгээр та антенна байрлуулахыг анхаарна уу. Та хүлэн авахчийн удирдлагын дээрх цэнхэр давчийг дарснаар дилэгц дээрх дохио болон чанарын үзүүлэлт гарч ирнэ. Хэрвээ чанар дохио хангалттай бол дилэгцэн дээр MNB буюу Монголын үндэсний олон нийтийн телевизийн сувгийн дүрс орж ирнэ. Угсарч суурлуулж тохиргоо хийх явц ингээд боллоо. Харин одоо танд антенна ганхаж хөдлөхгүй сайн боохол үлдлээ. Одоо та бүхэнд аюулгүй ашиглах зааврыг танилцуулъя. Хүлэн авахчийг хөдөлгөнгүй бэхлэх ёстой. Хэрвээ хөдөлгөн орж салхих гарын хүн мал шүргэх юм бол дохио алдах магадлал үүснэ. Үүнээс гадна та аялал цахилгаантай бороотой үед антеннаар оролдож болохгүй. Энэ үед дохио алдах энгийн үзэгдэл. Мөн аялал цахилгаантай ширүүн бороотой үед та антид хүрэхгүй хүлэн авахчаас нэн даруй кабелийг салгах шаардлагатай. Мөн та бороо застай үед манай үйлчлэгэнд сэтгэл дундуур байвал том антиг худалдаж авах нь зүйтэй. Дэлхийн стандартад нийцсэн 80 гаруй суугийг та гэрийнхэн хоомирт хүлэн авч үзэх боломжтой боллоо. Нэг зүйлийг нэмж хэлэхэд 9898 тиг тиг дугаарлуу залган үйлчлэгний эрхээ нээлхэхэ мартуу зай. Хоомиртан гэрэлдэх хиймэр DTV.